гээд нэг дуулах уу яаж ч амдэрч мөнгө олж авдгаа хар дуртаас нь тэлэх үү хүмүүстийн нэторыг дараа зах цухаасаа илэхгүй баг багаар насаа хийдгүү авдаг мэ чи нэлэх үү миний хамуу чигэн шатаг хобстаа та нэлэхгүй гэрт нь очих шаач нь интернет дээр хийрүүл хийдэггүй цагтаа чамаас асуух юм бол хэлэхгүй ч мэдэхгүй гэрсэн бэлтэг дэргэн дэлтэн дахид тэр үзэхгүй өөрийгөө минь нэгтэн майхтар эскапар гэж бодохгүй сүнс минь нүгэ саслаа надаас авдаг хүмүүс олон бий мөнгө аваа тех нэр түгэн тэр минь нэгтлэн бодох чи ягаад гэвэл бидэн тол хөргөн холтон тоглож би өөрөө өөрийн айлаа хийдэг хамаа надад босохгүй амьдралаараа хамаа мэн чи монголын хипхоп сосохгүй гадна хэлий бистар чигсэн дотроо мэн чи хоосонгүй 2000 хэвэл нэр өгөтлаг минь нэгтээ тоосонгүй үсний мөнгөөр эй үсний мөнгөөр хамаа мэн чи хоололчит нь үсний мөнгөөр эй үсний мөнгөөр үсний мөнгөөр Харал эзэн байрэ төлөн үсний мөнгөөр Эй үсний мөнгөөр Үсний мөнгөөр Эй хамаа мэн чан хололч эдэн үсний мөнгөөр Эй үсний мөнгөөр Үсний мөнгөөр Эй харал эзэн байрэ төлөн үсний мөнгөөр Үсний мөнгөөр хамаа мэн чан өдөр бүрийн хаслын Үсний мөнгөөр бензин хийн бас машин татас маслын Үсний мөнгөөр гандан явуул хэмжээ сан бас цаслын Өглөө бас амьсгалын тасгалын Батсан байхаас хамаа мэн чан хичээл намаа тасалдаг Одоо болгор сумчин шиг мөнгөө хитэн тал тасалдаг Кэшэр нэг бол кэшэ вэм уу яно энэ өөрөө мэн Юм аава тортон буучин олон юм ерч өөрөө Үсний мөнгөөр хамаа мэн чан эхнэр хүүхдээ дэжээн Үсний мөнгөөр төлбөрийн төсөн гар утсан дүг бичээн Үсний мөнгөөр дайлан манад ирсэн зочин гижээн Үсний мөнгөө тогтун тэгээд нуугаад матрасан дор хийжээн Үсний мөнгөний флоуын төнчин дээрэн галтул бишэн Түлээ бэсла контр галчан бадран асан дүлэн дээшэ хараа лэшэн Рэпи кичин үнэн гэсэн сэтгэлээсэ Айс тогтал дар сонсож ирсэн бацаа ясэр цэцэрлээсэ Үсний мөнгөөр, эй үсний мөнгөөр Хамаа мэн чан хололч эдэн үсний мөнгөөр Эй үсний мөнгөөр Үсний мөнгөөр Эй хараа лэдсэн байрээ төлөн үсний мөнгөөр Эй үсний мөнгөөр Үсний мөнгөөр Эй хамаа мэн чан хололч эдэн үсний мөнгөөр Эй үсний мөнгөөр Үсний мөнгөөр Эй хараа лэдсэн байрээ төлөн үсний мөнгөөр Бидний зэрлэг бацаан зулгааш татаад хамаачлаа гэм биш Энэс юу жинс дээр антер тавлаа гэж чи гэм биш Интернетээр худлаа том том шалаа гэж чи гэм биш Утас руугаа хутдаг мэдрэл муутай писта гэм биш Эхнэр хүүхдээ хаяад явчихгүй бол чинхэн нээр хүн Баригдахаараа хамуудыгаа чирдэггүй бол ээр хүн Ичи ава настан бурлаа хүндэлдэг бол ээр хүн Амалсан бол билүү ламаа тэгсэн цаг чи ээр хүн Хартаг асан шалаар чинхэн амдирал үрнэш байдэ Зарим хүмүүс үхүү зарим нь хэцүү нэртэд байдэ Цаг нь нэрээ цагтаа ирэхэд ойлгохтой юм сэтгүү Бэйл бонд хуульч юм уу хэр үнтэйг чи мэдхүү Мэнчин зүгээр бацаан цаар нь яг үнэнтэй гэмгүү Цагаа юм нь дорсон байсан одоо тархин тийм бай Ирүүл биста эхнэр хүүхэд монголын төлөө юм хий Түрсэн нутгаа зүрхэн дээдэн өдөр тэдэн цуг хий Үсний мөнгөөр, эй үсний мөнгөөр Хамаа мэн чан хололч эдэн үсний мөнгөөр Эй үсний мөнгөөр, үсний мөнгөөр Эй хараа лэдсэн байрээ төлөн үсний мөнгөөр